болсон байгаа. Энэ сангийн зорилго нь Улаанбаатар хотын агаарын чанарыг сайжруулах, шинэ баяр, сүмийн хаан дүүрийн иргэн төр баяжих нар бол Шарара. Би өмнө нь болохоор байр ер нь хөөцөлдсөн. Тэгтээ нөгөө урьдчилгаа нөгөө 30% маань ерөөсөө бүрдэж байгаагүй болохоор тэгээ байр авч чадахгүйсэн. Сая болохоор энэ гэр хорооллын дэд бүтцийн газраас хэрэгжүүлж байгаа нийслэлийн засаг дарга баталтын санаачилсан ажлын хүрээнтэй 30% дэмжлэг авах болцыг хангасан байна. Тэгээд өнөөдөр байрныхаа төлхөөр авч байна. Үнэхээр их баяртай. 28,800 мөнгө төгрөг авч байгаа. Тэгээд Сувдэн Сандар хотгон дээр 57 м² дээр авсан.